Бүгдээрээ сайн байцгаана уу? Волквид Үнэнбат видео цуврал маань нэлээд завсарлаж байгаа дахиад хэлж байна. Энэ удаад болохоор Австрийн Вен хотод байдаг. Яг бүр хотын төвд нь байдаг. Дандаа цус дадлага болж исэн тийм гудамжийг бүгдээрээ сонирхъя. Цус гудамж гэдэг юм гудамж байдаг юм байна. Гудамж яг энүүгээр эргээд зүүн талд байгаа. Энэ гудамжтай бүгдээрээ хамтдаа танилцъя. Ийм нарийн гудам. За бүгдээрээ гудам руугаа оръё. Цус гудамж гэж. Одоо энэ барилгууд нь дандаа 1300-400 онд баригдчихсэн. Тийм хуучны барилгуудтай. Тийм гудамж юм байлээ. Энэ агаар жолтын нөхийг хараа. Сайн. Хуучнаар авах хэрэгтэй энэ бичлэг энэ. Өдрийн цагаар ч гэсэн ерөнхийдөө хажуутын гудамжнууд их хүнтэй байхад энэ гудамж ганцаараа ер нь хөнгүү шах байдаг. Айгу сони юм байлээ. Австрийн Вен хотод адал явдал хайхаар ирдэг хүмүүс байдаг шүү дээ. Тэр адал явдал хайж ирдэг хүмүүс ерөнхийдөө яг энэ гудамжинд заавал ирж үздэг юм байлээ. Хамгийн их паранормал юмнууд тохиолддог. Гудамжныхаа төгсгөл хүртэл ямар ч гэсэн явъя. Энэ байшин болгон өөр юм гэсэн түүхтэй. Дотор нь бас л ямар нэгэн байдлаар аллаг гарч исэн юм байна лээ. Өдрийн цагаар явж байгаа болохоор ямар нэгэн паранормал юм тохиолдохгүй байх гэж бодож байна. Блуткасаа. Тэгвэл сонирхолтой юм нэг Домгасаа гэдэг энэ Домгасаа энэ миний зогсож байгаа гудамж. Энэ шиг зүү эргээд нөө Блуткасаа байгаа. Энэ Домгасаа яг тэр уулзуур дээр нь Моцарт бас амьдралынхаа нэлээд хэсэг хугацааг өнгөрүүлсэн байдаг юм байна. Нэг өстө би мдээгүй сая л мэдлээ. Өдрийн цагаар ингээд энэ Блуткасаагаар явхад бол ямар ч юм айхаар гайхалтай тийм зүйл алга. Гэхдээ ер нь тийм аимшигтай зүйл энд яг болох ч юм уугүй ч юм уу. Шөнийн цагаар нэг яваад үзвэл те. Надтай хамт шөнөөр явах хүн байна уу энэ гудамжаар? За яваад яг энэ Моцартын амьдардаг байсан гэрх нь үүдэнд хүрээд ирлээд яг энэ хаалган шууд энэ Блуткасаа руугаа харсан юм хаалгатай байсан юм байна. Их л нарийнхан ийм гудамж байдаг юм байна. Блуткасад ерөнхийд хүлэг баатрууд алуулсан байд юм байлээ. Тулалдаж яваад биш дандаа алдчихсан байд юм байлээ. Олон үхснээс болоод энэ гудамж нь доод энэ шалан гэх юм уу. Доогуур цус нь будагтаад уу улаан болцсон байдаг гэсэн. Тэгээд юм цустай гудамж гэж нэрлсэн гэсэн яриа байдаг юм байлээ. Тэгээ энийг яагаад цус гудамж гэж нэрлсэн гэдэг нь айгүй олон таамагнууд байд. Саяны миний ярьсан таамаг л одоо хамгийн бодиттой гэх юм уу. Үнэн дойрон юм шиг надад санагдсан. Тинчээ нэг кафе хаус байгаа гэсэн бас нэг ийм явдал тохиолдож ирсэн юм байлээ. Тэнд нэг кафе хаус байгаа. Тэр кафе хаус ажилдаг байсан зөөгч нас бараад тэр нас барснаас 2 жилийн дараа кафе хаустаа эргэж дахиж харагдсан. Тэр хүн бүр нэг үйлчлүүлэгчд ус хүртэл аваач өгсөн түүх байдаг юм байлаа. Мэдээж энэ үнэн худлыг нь би мэдэхгүй байна. Ямар ч лээсэн энэ гудамжинд хачирхалтай юмнууд бол тохиолддог. Өдрийн цагаар бол жуулчид зориудаар гэж ямар гудамж байна яах гэж ингэж ирж үздэг. Шөнийн цагаар адал явдал хайдаг нөхдүүд байгаа хурж ирж үздэг юм байлээ. Гэхдээ яг адал явдалтай таардаг хэсгийг нь ч мэдэхгүй байна. Хамгийн их аллага үйлдэгдсэн яг хэсэг рүү хэдүүлээ очицгоо. Яг энэ Блуткасаа 3 гээд ийшээ ингээд ороод энэ хоф байгаа. Бүгдээр хамтдаа оръё. Тэгээд ерөнхийдөө энэ 1300-400 оны үед энэ Францын хөлөг баатрууд ер нь энд их дандаа алагдсан юм байлээ. За ингээд дээш нь харуулъя. Яг энэ бол мухар гудамж биш ингээд нийт явж болдог. Дээш харъя. Энэ байшингууд бол мэдээж маш хуучны байшингууд байгаа. 1300 он, 1200 он баригдчихсан байсан байшингууд байгаа. За бүгдээрээ оруудъя.
Энэ хаягаар Bluetooth газ цус гудамжны 3 тоод. Тэгээ эвгүй юм байна энэ дотроо. Яг одоо камераар ингээд харагдаж байхад нэг зүгээр л юм юу гудамж хэсэг харагдаад байгаа хэл та. Тэр яг ороод ирэхээр гаднаа ямар салхигүй мөглөө энэ дотор ерөнхийдөө эвгүй сонин сэвэлзүү салхитай л байдаг юм байна дандаа. Хэлсэн чинь амар салхилж байна. Тий. Яг нэг түүхийн мэдээд айжгаад ороод ирэх юм бол энд бол эвгүй юм байна энэ гудамж. Тэгээд нэг сонирхолтой юм байсан. 1500-аад оны үед яг энэ хэсгийг цус даллагуудаас нэг 200 жилийн дараа гэсэн үг шүү дээ. Энэ хэсгийг жорлонгоор ашигладаг байсан юм байлээ. Мэдээж энэ бол яг нөө жорлонгийн нүх нь биш л дээ. Тэр чинь 600 жилийн өмнө 1500 он гэж 600 жил 500 600 жилийн өмнө гэсэн. Хоёр ширхэг 8 метрийн гүнзгий нүх ухаад тэрүүнийг ээлжээр нь ашигладаг байсан юм. Жилдээ нэг удаа тэр цугларсан баас шээсийг ухаж гаргадаг. Тэрийг хинээр хийлгдэг байсан бэхээр худалч хүмүүс гэх юм уу ялтангуудаар тэрийг ингэж нүхээ ухаж цэвэрлүүлдэг байсан юм байлээ. Тэр нь бас амар сонирхолтой санагтай. Монголд бас одоо худлаа ирээд хулгай хийгээд байгаа нөхдүүдэр бас жорлон цэвэрлүүлэл гэж бас гинт түрүүн бодоод яг уншиж байхдаа. Тэгээд өнөөдрийн үед бол энэ дээгүүр цонхнуудад ер нь Airbnb ч юм уу те хүмүүсээс амьдруулдаг зарим нэгэн зочд буудал болсон, офис болсон л байдаг. Өдрийн цагаар бол бүгд хэвийн үйл ажиллагаагаа явуулдаг юм байлээ. Тэгээ энэ ч жишээлхэд имлэг байна. Тэгээд янз бүрийн төрлийн офисууд бол одоо энд байдаг. Тэн дээр хэрэг биш шүү дээ. Тий хэрэг дандаа энэ доош энэ юу вэ? Энэ зүгээр хоф юу вэ? Зойрлоо орох л юм байна. Адлын явдал сүнс шүтгэр шулуун сонирхдаг хүмүүс байвал энэ гудамжинд бас ирж үзэх хэрэгтэй байх гэж би бодож байна. Гэхдээ шөнийн цагаар, өдрийн цагаар бол ингээл юу аах вэ? Ингээ гараад ирэхэд зүгээр л ингийн гудамж. Ийшнээ хүртэл нарийнаар ордог бас энэ зөвүүн тий. Кил. Ер нь ийм нарийн гудамж болгонд энэ дээр уг нь хаяг нь байдаг шүү дээ. Энэ хаяг нь унтсан байна. Мул татаад авсан яасан юм бол хаяг нь авахгүй. Сүнс чөтгөрийг тэгээд энд нь л үлдээе гэж бодлоо. Баяр та.